жилийн мөнгөний талаар өнөглөх бодлогыг ярьж байна. За яг хуу эдийн засаг өссөн, валютын нөөц нэмэгдсэн. За мөн одоо гадаад худалдаа ашигтай гарсан гэд эдийн засгийн үндсэн үзүүлэлт сайжирсан зүйлүүд байна. Нодлон үдийд бас одоо энэ зааланд шүүмжлүүлээ сууж байгааг бодоход бас хайрцангуу бас авчиржүүлсэн бодлогын арга хэмжээний хүрээнд нааштай эрг үзүүлэлтүүд гарсан байна. Гэхдээ манай улсын эдийн засаг эмзэг хэвээрээ байсаар л байна. Ганц одоо уул уурхайгаас хамааралтай. Тэгэхээр та бүхний энэ танилцуулга дээр бас ганцхан үг өгүүлбэр байгаа нь ерөөсөө цаг агаарын таагүй нөхцөл байдлын улмаас хөдөө аж ахуйн салбарын үйлдвэрлэл 10% агссан гэсэн үг өгүүлбэр. Зөвхөн цаг агаараас үүдэлтэй. Ер нь Монгол Улсын зүгээс одоо энэ хөдөө аж ахуйн салбараа бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг боловсруулах үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх дэмжих тал дээр ер нь ямар бодлого гарч ажиллаж байна? Ирэх жилийн бодлого чи ер нь ямар одоо зээл зээлийн хүүгээр дэмжих бодлогууд явж байна? Монгол Улсын ерөнхийлөгч хүнсний хувьсгал энэ санаачлалыг гаргаад 27-8 нэр төрлийн хүнсний бүтээгдэхүүнийг дотооддоо үйлдвэрлэдэг байх энэ санаачлалыг гаргаад явж байгаа. Импортыг орлох бараа бүтээгдэхүүнүүдийг дотооддоо үйлдвэрлэх, дотоодын үйлдвэрлэгч аж ахуй нэгжүүдийг дэмжих, жижиг дунд үйлдвэрлэгчдийг дэмжих, ажлын байрыг нэмэгдүүлэх, дотооддоо хийж чаддаг зүйлүүдээ хийж чадхаа байсан, эргээд энд чаддаг байсан зүйлүүдээ хийдэг байя гэдэг энэ одоо хүнсний өсөлтийн зорилго энд орчих. Тэгвэл Монгол банкны зүгээс ер нь энэ хүнсний хувьсгал хөтлөвтөө холбогдуулж эрэгчл мөнгөний бодлого зээлийн одоо бодлого чинь яаж тусч яанай вэ? Их үүсвэр яаж хаана байна вэ? Энэ хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх тал дээр ер нь яаж дэмжигч байна вэ? Өнөөдөр одоо ингээд энэ наршир ноос ноолуур энэ одоо хөдөө аж ахуй малын гаралтай түүхэд ингээд хаягдаад байсаар байх уу? Гэвь дарханд одоо 10 сая малын аршир бүтээгдэхүүн боловсруулах бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн одоо аж үйлдвэрийн парк байгуулна гэд хэдэн 10 жил болж байна. Гэтэл хувийн эмчлүүд өөрсдийн хүч хөрөнгөөрөө тэр Өвөрхангай аймаг дээр жилд сая одоо малын аршир боловсруулах үйлдвэр барьцсан байж шít. Яагаад ингээд ийм одоо үйлдвэрлэлийг бий болох тал дээр эргээд одоо ашиг өгөх тал дээр одоо энэ дотоодын нийт төгтөн чинь өслөөл гэж байна. Төсвийн одоо орлого зарлага нэмэгдлээ л гэж байна. Нэмэгдлийн чинь гол одоо 77% нь энэ төсөв цалин мөнгөний нэмэгдэл чинь 77% нь эзэлж шít. Үндсэндээ л бүхэл зардал нь. Энэ дотор энэ одоо төсвийн нэмэгдэл энэ одоо төлөлтөн дотор чи ерөөсөө эргээд ашигла өх үйлдвэрлэл хагас боловсруулсан боловсруулах үйлдвэрлэлийн үйл ажиллагаа үндсэндээ баг харагдахгүй шít. Дандаа зардал тагсан л төсвүүд нэмэгдсэн хэвээр ээж. Ашиг өгдөг зүйл дандаа алах. Энэ тал дээр Монгол банк одоо ирэх жилийн 24 оны мөнгөний бодлогод одоо ямар зөүлүүдийг төлөвлөж байна вэ? Нэгт хоёрт та бүхэн орон нутгад ирэхэд ипотекийн зээлийг чиглүүлэхэд анхаарнаа нэмэгдүүлнэ гэж байна. Орон нутгч нь 21 аймаг. Энэ аслагдсан алсын 3 дүрэг нь орон нутгч нь орж байгаа юу? Энэ Улаанбаатар хотын төвлөрөл бууруулах сааруулахад одоо энэ алсын 3 4-ийн оролцоо хувь нэмэр их байх юм. Дэд үтсийн хөрөлцөө хангамж за Гомболтын 5083. За сандаг учир гүшүүний асуултанд хариулъя. Хөдөө аж ахуйн салбар оны ихний одоо хагасчлалын байдлаар бол 1.7% багшилттай гарсан. Энэ нь өөрөө 2000 оноос хойш үзэх юм бол 3 дахь удаагийн хөдөө аж ахуйн салбар агшилт болж байгаа юм. Зөвхөн 2002-2009 онд л эдийн засагт одоо GDP үзүүлж байгаа өсөлтийн хэмжээгээр бол хасахтай байсан. Энэ бол одоо бас томоохон хэмжээний цохилт авсан гэсэн үг. Аа мал аж ахуйн салбар бол зөвхөн малын хорогдлын хэмжээ бол 11.2 сая толгой хүрсэн. Үүнээс 4 сая гаруй нь бол зөв бас хорогдол байсан. Энэ нь бол мэдээж хөдөө аж ахуйн салбар тэр дундаа мал аж ахуйн салбарт бол томоохон хэмжээний цохилт өгсөн.
Мэдээж төв банкны зүгээс бол уул уурхайн бос экспортыг дэмжих, уул уурхайн бос одоо салбарыг дэмжих хүрээнд бол бодлого арга хэмжээнүүдийг бол хэрэгжүүлээд явж байгаа. Үүний нэг жишээ бол одоо Монгол Улсын ерөнхийлөгч санаачилсан хөдөө аж ахуйн салбарыг дэмжих хүнсний хувьсгалын хөтөлбөр байгаа даа. Оны зөвхөн эхний 8 сарын байдлаар 470 тэрбум төгрөг. Одоо бараг 500 гаруй 500 тэрбум төгрөгийн зээл гарчаад байгаа гэдэг маань бол бас урд нь л ерөөсө гарч байгаагүй маш өндөр зээлийн үртэн. А оны одоо сүүлийн одоо 8 сараас хойш одоо дараагийн 5 сарын хугацаанд бол ингээд гараад явхад бол энэ зээлийн хэмжээ бол ойролцоогоор 700 тэрбум төгрөгөнд бол хүрэх гэж байна. Тэгэхээр бол хөдөө аж ахуйн салбарыг бол илүүтэйгээр мөнгөний бодлогын зүгээс бол дэмжих арга хэрэгслийн хувьд бол энэ хүнсний хувьсгал дээр бол төв банк гол нь төвлөрч ажиллана. Мөн мэдээж одоо таны хүндсэн нь боловсруулах салбар, хөдөө аж ахуйн гаралтай бараа бүтээгдэхүүний бол нэмэгддэг шингээсэн чиглэлд нь боловсруулж ин эцсийн бүтээгдэхүүн гарах чиглэлд нь бол төв банк энэ дээр бол бизнесийн одоо холбоод бодлого ажилтны танхим болон одоо засгийн газар хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэр яамтай бол бодлогын арга хэрэгслүүдэд бол нийлүүлээд явж байгаа. А энэ хүрээнд бол төв банк бол эдийн засгийг солонгоруулах эдийн засгийг бол илүү доллар хагаас хараат бас байх чиглэлд нь бол дараа дараагийн жилүүдийн мөнгөний бодлого бол энэ дээр бол уялдаад явна. За ипотекийн зээлэн дээр бол аслагдсан 3 дүүргийн энэ асуудал бол орон нутгаар бол ижил төвшөнд авч үзэж байгаа. Мэдээж төв банкны зүгээс л ипотекийн зээлийн хөтөлбөрийг бол илүү төвлөрлийг сааруулах чиглэлт нь бол барьна гэдгээ бол хэлсэн. Тэгэхээр бол дараа дараагийн жилүүдэд олгогдох зээлэн бол хим хэмжээ Улаанбаатар хотод 50, орон нутгад 50 болоод явна гэдэгт бол аслагдсан 3 дүүргийн одоо ипотекийн зээлийн хөтөлбөр бол хамрагдаад явж байгаа. Ер нь бол төв банк цаашдаа ипотекийн зээлийн хөтөлбөрийг илүү боловсронгуй болгож иргэдэд илүү хүртээмжтэй орон нутгад амьдарч байгаа Улаанбаатар хотоос бас тодорхой радиуст цаагт амьдарч байгаа иргэдийн ипотекийн зээлийн хөтөлбөрийг ипотекийн зээлийг илүү одоо хүртээмжтэй байдлаар шийдэхэд бол одоо бодлого үйл ажиллагаа бол чиглүүлээд явна. Энэ бол одоо яг үндсэн одоо бүсчилсэн хөгжил орон нутгийн хөдөөгийн хөгжлийг бол тэтгэх үндсэн гол одоо суур нөхцөл бол байна гэж бол үзэж байгаа. А цэмдийн сандгач хэрэг шин тодруулсан. Хүнсний хувьсгал хөтөлбөрийн хүрээнд 500 гаруй тэрэм төгрөний зээл өнгөрсөн хугацаанд олгогдсон л гэж байна. Энэ зээлнүүд хаагуур яаж хиндэ олгогдоод байгаа юм бэ? Үндсэндээ энэ зээлийн хөтөлбөрүүд чинь хэдхэн томоохон одоо хувийн хвшлийнхэнд л олгогдоод явах юм. Энэ одоо төсөл хөтөлбөрт хамрагддаг гэсэн жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч нар тэднэрт зориулсан одоо тусгай хөнгөлтөө зээл юм бүтээгдэхүүн байна уугүй юу? Нөгөө л нэг өндөр хүүтэй зээл болохоор чинь хинч авч чадахгүй. Нөгөө л барьцаа хөрөнгө шаардсан болохоор, нөгөө л нэг үйл хөрөнгө шаардсан болохоор ингээл хаалга мөрөгдж байгаа. Яг энэ хүнсний хувьсгал хөтөлбөрийн хүрээнд хөнгөлтөө зээл байна уу? Яг жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийг одоо дэмжсэн ийм одоо зориулагдсан ийм зээлүүд байна уугүй юу? Яг арилжааны банкнууд чинь энэ зээлээ яг эзэнд нь хүргэж чадж гэнэ үгүй юу? Та бүхний одоо танилцуулгаар бол одоо ингээл зээл гараад байгаа л гэдэг. Яг эзнээ олохгүй байл гэж яриад байгаа шүү дээ. Зээл авахыг хүс. За хамгийн их тавь.